Сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр улаан хилэн билүү буюу Red Velvet Cake хийсэн байгаа. Маш гоё амттай, маш гоё өнгөтэй, ямар ч баяраар ширээгэ чимхэд тохиромжтой байдаг. Ингээд эхэлцгээе. Эхлээд кексээ хийн. Кексэнд маань 3 шиг өндөг, 280 грамм сахар, 110 грамм цэцгийн доос, 2 ут ванилийн сахар, 300 грамм гурил, 100 мл урамлын доос, 250 мл сүү, 15 грамм нунтаг какао, 1 чимэг давс, 2 цайны халбаа нунтаг хөлгөгч буюу baking powder, улаан хүнсний будаг, бага зэрэг, 1 цайны халбаа хүнсний сод, 2 цайны халбаа салаатанд хийдэг алюминий цуу орно. Эхлээ зүцгийн досоо ингээд нэг савнт хий чинь зүцгийн дос маань тасалгааны температур зөөлрсөн байх хэвээр дараа нь урамлын досоо сахараа мөн ванилийн сахараа хийгээд цагаан крем шиг болтол нь миксерд нь ингээд дээрэс нь өндгөө хийгээд үргэлжлүүлэн миксерд нь ийм болсон байна. Мэдээж гар миксер ашиглаж болно. Одоо сүүн дээрээ алюминий цуугаа хийгээд мөн дээрээс нь хүнсний улаан будгаа хийгээд сайн холно. Ингээд холж байхдаа будгаа нэмээд өнгөө тохируулна. Ингээд ийм мөн гарсан байна. Одоо зурмаган дээрээ бүхөөрөө орцоодаа хийгээд шигшигчээр шигшинэ. Гурлаа, какао, нунтаг хөлгөгчөө, соода, мөн давсаа хийгээд ингээд шигшээд өгнө. Ингээд миксерийнхээ хамгийн бага хурдан дээр зуурмгаа бага зэрэг холно. Дээрээс нь сүүгээ хийгээд үргэлжлүүлэн холж өгнө. Гараараа ус сутгаж болно. Зуурмаг маань ийм болсон байна. Ингээд 3 тэнцүү хэсэг туваагаад 22 см-тэй бэлууны хэвэнд хийгээд урдчилж халаасан шарах шүүгэнд дээр доороос нь 175 градусд 30 минут болгоно. Кекс маань ийм болсон байна. Шүдний чигчлөөр модоор дунд нь хатгаад шалгаж ус болно. Яг ийм дарааллаар үлдэгдэл 2 кексээ болгоно. Ингээд 3 кекс маань бэлэн боллоо. Хөвсгөр зөөлөн болсон байна. Одоо кремээ хийцгээе. Кремд маань 250 грамм цэцгийн доос, 600 грамм чиз бислэг, биеийн бислэг хэрглэсэн байгаа. 150 грамм нунтаг сахар орно. Эхлээд зүцгийн досоо жижиглээд нэг савнд хийчихнэ. Зүцгийн дос маань тасалгааны температурт маш сайн зөөлрсөн байх хэвээр. Дээрээс нь нунтаг сахараа хийгээд шигшигчээр шигшинэ. Ингээд цагаартл нь крем шиг болтол миксерд нь. Ийм болсон байна. Одоо дээрээс нь бислэгээ бага багаар хийгээд үргэлжлүүлэн миксерд нь. Ингээд крем маань бэлэн боллоо. Одоо кексэндээ кремээ хийгээд тортоо хийцгээе. Тортны суурин дээрээ бага зэрэг крем түрхээд кексээ тавина. Дээрээс нь ойролцоогоор кремнийхээ 1/3 хийгээд жигд тараана. Яг ийм дарааллаар үлдэгдэл бусад кексүүдээ өрж өгнө. Ингээд үлдэгдэл бүх кремээрээ гадуур нь жигд бүрж өгнө. Торт маань ийм болсон байна. Одоо чимэглэе. Торт маань ийм бөөрлцгэн жимсний өнгөтэй төстэй байдаг болохоор ийм жимсээр чимгэлсэн байгаа. Өнгө оруулах үднээс ийм яншуу навчир чимээд үгийн чимгэллийг бол өөр өөрийнхөөрөө яаж хийж болно. Торт маань ийм болсон байна. Ингээд улаан хилэн бэлүү маань бэлэн боллоо. Асуух асуулт байвал доор комент хэсэгт үлдээгээрэй. Амжилт хүсье. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.